спортын суурь. Авын нөмөр шиг 13 их алтайхан өөр нөмөр төрж ачтай ижийн хин сэтгэл шиг аршаан усаар ундаалж өссөн азтай хүн. Холын холоос түшиг зингэрдэг нутгаараа овглож хотлын дунд ховдых гэж дуудуулах ховтай дан баярл нам. Тийм ээ. Энэ бол ховдоор овглосон хүн бүхний эрхэм сэтгэлийн үг эвийн цагаан ерөөлөө. Олон ясны үлгийн нутаг ховдых нь онцгой нэгэн чанар бий. Тэр бол ёстой л нөгөө үхрийн бөр шиг алах хэрнээ ихрийн сэтгэлтэй ардан сайхан хэмээ магтан дуулагддаг эв найртай сэтгэл юм аа. Ховдийнхэн эвтэй, ховдийнхэн хүчтэй, ховдийнхэн нутаг амтай гэдгийг ховд аймгийн нутгийн зөвлөөс зохион байгуулдаг олон олон арга хэмжээнээс харж болно. Түүний нэг нь 1.1 төрс зохион байгуулагдж ирсэн ховдын иргэдийн спортын наадам юм. Өнөө жил 10 дахь удаага зохион байгуулагдсан ховдын иргэдийн спортын 10 дугаар наадмыг ховд аймгийн нутгийн зөвлөл, ховд аймгийн манхан сумын нутгийн зөвлөл, дууд сумын нутгийн зөвлөл, мөнх харьхан сумын нутгийн зөвлөл, үйн сумын нутгийн зөвлөлүүдтэйгээ хамтран зохион байгуулсан юм. Улаанбаатар хотноо амьдарч ажиллаж суралцж буй ховд аймгийн иргэдийн спортын 10 дугаар наадам Ховд аймгийн 16 сумын 90 багийн 1500 гаруй тамирчин спортын дөрвөн төрлөөр 3 насны ангилаар өрсөлдөн цэнгэлдлээ. Энэ бол спортын ирч хүч, эв нэгдэл, ир зоригийн гайхамшгийг харуулсан. Хотод өрнөсөн ховдын спортын уухай Алтайн их улсыг хүртэл цуураа болон төгсөн их баяр, их нүргэн байлаа. Спортын цуураа. Улаанбаатар хотноос Ховд аймгийн олон мянган иргэд бас ажиллаж амьдардаг. Тэр болгон хоорондоо суулцдаг гэж чаддаггүй өмнөх өмнөх ажиллаа хийгээд сурхан сураад ажиллаа хийх нь ажиллаа хийгээд тийм болохоор одоо спорт, урлаг, соёлоор бас дамжиж одоо нутгаас Ховд аймаг төрж өсөж иргэд маас нутгаас хол амьдарч байгаа иргэд маа тий. Хоорондоо уулзж очих бололцоо боломжийг Улаанбаатар Ховд аймгийн нутгийн зөвлөл маас ингэж зохион байгуулдаг. Ховд аймгийн нутгийн зөвлөл бас олон сайхан арга хэмжээ зохион байгуулдаг. Хамгийн одоо том арга хэмжээ бол Улаанбаатарт ажиллаж амьдарч байгаа Ховд аймгийн уугуул иргэдийн дундах спорт одоо наадам шатар теннис, волейбол, сагс дөрвөн төрлөөр явагддаг. Энэ жил бас 10 дахь удаа зохион байгуулж байна. Анх одоо 2009 он зохион байгуулж байгаа спортын ордонд одоо 2 өдрийн болцдог байсан бол өнөөдөр Буян тухай спортын ордонд бүтэн 4 өдрийн туршид явагддаг болсон. 18-аас 29 нас, 30-аас 40 нас, 49 дээш нас одоо 3 ангиллаар дээд доод одоо дунд гэсэн 3 насны ангиллаар нийтдээ одоо нэг сумаас одоо 100 орчим хүн оролцдог. Нийтдээ өнөөдөр тэмцээнд 1600 орчим хүн оролцож байгаа. Урд нь одоо төгсөл төгсөлтийн тэмцээн, сум сумдын тэмцээн гэдэг одоо хамтдаа холбогдож болдог. Сум сумд ба одоо дотоод хоорондоо тэмцээн байгуулдаг байсан бол бид нэр сумдын тэмцээн, төгсөлтүүдийн тэмцээн гэсэн одоо тусдан зохион байгуулж энийгээр үндсэндээ бол Ховд аймгийн уугуул одоо Ховд аймагт ажиллаж байгаа төгсөл төгсөл гэдэг маань Улаанбаатар хотоос хоорондоо танилцсан хөрлөх хоорондоос бие биенээ дэмжих одоо юм бас боломжтой болж байгаа юм. Спортын тэмцээнд дамжиж байгаа бас нэг баг болж, нэг зорилготой болж аа юм зурлаад оролцдог бас илүү одоо хоорондоо илүү ойрч тоглох гэдэг юм бас боломж олгоцсон юм аа. Ховдоо гэсэн халуун сэтгэлийн гэрэл бамбар асан дүрлзэж Хотол Монголын хоймор нийслэлд спортын цуурай хадаасан ховчуудын спортын 10 дугаар их наадмын нээлт үнэхээр өргөн дэлгэр өнгөтэй нижгэр болсон юм. Буян тухай спортын ордон дүүрэн жагсан баг тамирчид Ховд аймгаас төрөн гарч улс төв дэлхийд алдар нэрээр дурсгсан цууд тамирчид төрийнхөө талбай хүндэтгэн мандуулж Альберт Хурд хамтлагийн аялгуу сайхан дунд ирч нэмж дэлхийн аврагын тусгай өрийн шагналт цэнгээн төчгийн хатан туул хамтлагийн химнэл яруу бүжгийн айзамд хөг нэмсэн юм. Ховдчуудын эвийн хүрээг бүхэлж ирч хүч хиймэр цолбог нэмсэн энэ тэмцээн уламжил ёсоор волейбол, сагсан бөмбөг, шатар, теннис гэсэн спортын дөрвөн төрлөөр явагдсан.
Энд холын цэнгэр ховдоо гэсэн халуун сэтгэлээ дэлгэж ирсэн хөгжөөн дэмжигчид, төрсөн сум, төрлөх нутгийнхаа нэрийг уухайлан зураатуулсан баг тамирчид нэгэнд орчуулж, ялалт амжилтын үндэс нь ялгуун нөхрөлийн эрхэм ухаарлыг олж мэдэрсэн. Тамирчдэр нь бэлтгэлээ сайн хийж, ур чадвар сайтай ер нь өрсөлдөнтэй сайхан хэмжээ болчихно. Жилээс жилд илүү сайхан болоод дараа хэмжээ гоё болоод ирж байна. Гэсэн хэн өрсөлдөнтэй сайхан тэмцээн болж байна. Энэ тэмцээнд оролцож байгаадаа их баяртай байна. Сайхан байна. Хүмүүс идэвх тэмцээнд идэвхтэй оролцож байна. Хүмүүсийн сэтгэл зүй өндөр байна. Би 4-р жилд оролцож байгаа. Энэ жил би 29-с доош төстэй англи хэлд алтан медаль авсан. Нутгийн тэмцээнийг 10-р жилдээ зохион байгуулж байгаа энэ хүмүүстэй их баяр их баярлж байна. Тэгээ цааш цаашдынхаа энэ тамирчид болон зохион байгуулж байгаа хүмүүстэй их баярлалаа. Явц өгтгсөнд бол бас их сайхан талархалтай байдаг. Энэ хой тэмцээнийг жил бүр бас ингэж одоо гол зохион байгуулж байгаа хүмүүс маань спорт бол ер нь тэгээд хүнийг хүмүүжүүлдэг гоё одоо арга хэмжээ л дээ ер нь тийм хүнийг танилцуулна, найз нөхдөд болгоно. Энэ тэмцээнийг анхнаас нь зохион байгуулсан одоо манай их хурлын гишүүд эм зөгтгөөд их баярлж явдаг бас. Тэгээд одоо гол одоо ноён нуруугийн одоо өөрч явдаг хүн зохион байгуулсаатай юмс гоё хийж байгаа. Бага дэмжиж байгаа. Багийнхандаа тэгээд ер нь амжилт хүсье. Тэгээд цааш ажиллахын төлөө амжилт хүсье. Сэтгэл сайхан байлгүй яах юм бэ? Жил болгоом л одоо энэ 10 дахь жилээ болж байгаа манай нутгийн сайхан нэмжээ болд юм уу? Нутгтаа ирчим шиг сайхан байд юм уу? Сайхан тэмцээн болж байна. Манай ховдынхан бол спорт үнэхээр одоо авьяастай болсон. Ховдынхны нэрийн ууц болсон волейболын тэмцээн болж байгаа. Манай ховдын зүгээр захийн залуу ямар сайхан тоглолтгийг бол энд ирсэн хүмүүс бол одоо бүгдээрээ анзаарч байгаа. Өнөөдөр энэ тэмцээн бол ховдчуудыг илүү ив нэгдэлтэй, илүү одоо нэг зүйлийн төлөө зүтдэг ийм одоо тэмцээн болж одоо чадсан байгаа. За ховдын иргэдийн спортын 10 дугаар наадам болж байна. Тэгээд энэ удаагийн наадам ер нь бас ямар болж байна вэ? Наадам одоо ер нь асуух юм алга. Энэ харсан хүн болгон баясгаар байна шүү дээ. Үнэхээр өргөн болж байна. Нэг аймгийн одоо наадам өгч одоо эн чинь бүтэн 3 өдөр болж шүү дээ. 10 дахь шилдэн энэ наадам явагч байгаа юм. Энд одоо би тасралтгүй оролцсон. Одоо 80 гаруй настай наслаад ингээ явж байна. Ер нь спорт сонирх дуртай. Нутгийн зөвлийн одоо удирдлаг нийт хэрэгдээ одоо сэтгэлийн халуун баяр хүргье. Жид нэг удаа ингэж энэ одоо ховдчуудаа цуглуулад энэ одоо сум сумаасаа зохион байгуулалтаа тийм ээ. Бүр одоо аймагаараа сумдаасаа шалгараад ирээд ингэж энэ спортоор өсөлж байна гэдэг бол энэ бол сайхан үйл явдаа. Энэ зөвхөн тэр ордч байгаа хүмүүсийн одоо эрүүл мэндийн төлөөс гадна энэ одоо алс хязгаарт байгаа ховдчуудын гэвч нэг нэгнээ таних мэдих ховдчууд хоорондоо бас нэг залуучууд нь жаа энэ чинь манай аймгийн хүмүүс, энэ чинь манай сумын хүмүүс гэдэг юм уу уулзаж танилцах, уучрах тийм ээ. Магадгүй зарим одоо ахт өгөөж олж байгаа юм дотроос бол. Ховдын иргэдийн спортын 10 дугаар наадмын ерөнхий шүгчээр өөрөө ажиллаж байгаа. Тэгэхээр энэ удаагийн тэмцээний онцлог ер нь юу байна? Юугаар одоо онцлог болж байна? Баг тамирчдын хамрагдах хүрээ байдал нь ямар байна? За ер нь бол энэ тэмцээн энэ ховдын аймгийн нутгийн зүйлийн тэмцээн дээр бол анх удаа ерөнхий шүгчээр ажиллаж байна. А тэгээ ер нь хамар хүрээ бол ер нь бус аймгийг бодоход бас ер нь их сайн болов те оролцоо их сайтай те их сэтгэл гаргасан тийм юм надад харагдаж байна л да ер нь ховдох ер нь их спорт их хэлхтээ арт юм байна гэж баярлаа. Үнэхээр сайхан болж байна. Тэгээд би өнөөдөр нутгийнхаа Эрдэнэ Уран сумынхаа болиолчдыг дэмжчихээр ирсэн. Одоо хөрлийн төлөө тоглох байж байгаа. Ховдцог одоо ийм өргөн хүрээтэй том тэмцээн зохион байгуулж байгаа газар энэ баг байдгүй байх л гэж би бодож байна. Бас сайхан байлгүй яах вэ? Одоо жилдээ нэг ийм том уулзалтыг зохион байгуулж одоо бүх тамирчтай одоо ингээд нутг ийм тамирчин байдсан байх гэж мэдлж авч байгаа. Энэ их боломж их сайшаалтай байгаа юм. Манай Ховд аймаг бол олон ясны үлгийн нутаг. Тэгэхээр энэ тэмцээнд олон ясны сайхан залуучууд мань оролцож байна. Ингээд энэ тэмцээнд оролцож байгаа бүх сумдынхаа нийт баг тамирчдад амжилт хүсье. Спортын төлөө урагшаа гэж хэлье. Нөгөө бус аймагуудыг бол айгүй их цар үрэ их олон хүмүүсийг хамардаг, олон өдөр болдог бас маш их
багууд их ач холбогдол өгдөг бас их гоё тэмцээн болд юм байна. Миний өмнө төрөө жил орж байхад нөгөө баг насанд ороход илүү их ачаалттай гэх юм уу, өсөлтөө илүү их гарч ирсэн бол энэ жилд дунд насан дээр бас миний хувьд арай хайрцангуй гайгүй байна. Гэхдээ мэдээс нөгөө дандаа лиг тоглолтог болон спрайт лиг ч юм уу те бүгд дандаа энэ тэмцээн тоглолтог хүмүүс их байна. Ховд аймаг төрж өссөн бүх сумдын хүмүүсийг багы цагаансар марк багы те бүгд уулздаг. Жилдээ нэг хоёр уулзтай, нэг уулздаг, нэг уулзалт нь бас энэ бүгдээрээ бөөнөрөө уулздаг уулзалт нь болоо гэж бодож байна. Төрсөн сумаараан өвөглөж, төрлөх аймагаараа дуудуулна гэдэг эрхэм сайхан бахархлаа. Тэр тусмаа спортын дэвжинд нотгорныхоо нэрийг дуурсгаж, аймаг сумынхаа алдрыг өргөх шиг сайхан зүйл юусан билээ. Ховдын спортын 10 дугаар их наадамд оролцсон бүхий л баг тамирчид төрөлх сум, аймагаараа овоглож, бас хүү омогшин бахархаж байлаа. Их спортын игэлгүй гайхамшиг, игэл тамирчдын яруу алдар, эрхэм дасгалжуулагчдын агуу ухаан нэгэн дор хурсан ховдын спортын 10 дугаар их наадмын аврагууд тодрох мөч хамгийн тогтлолтой, хамгийн дурсамжтай, хамгийн өргөл мөч нь байлаа. Тэмцээний шатрын төрөлд 29 хүртэлх насны ангилд эмэгтэйчүүдээс 1-р байр Чанганмун сумын Баярма, 2-р байранд Жарлан сумын Мантухай, 3-р байранд Манхан сумын Сарантуя нар орсон бол эрэгтэйчүүдээс 1-р байрыг Бэлгүн, 2-р байрыг Зэрэг сумын Баярхүү, 3-р байрыг Жарлан сумын Тэмүүчин нар хүртэж алт мөнгө, хүрэл медалийн эзэн боллоо. Харин 29-40 насны ангилд эмэгтэйчүүдээс 1-р байрыг Батцэцэг, Булган Тамир, Бэн Барихчаа нар тодорсон бол эрэгтэйчүүдээс 1-р байрыг Манхан сумын Зол Баяр, 2-р байрыг Эрдэнэ Өрөнгийн Туяа, 3-р байрыг Мөстийн Мэгмөр Сүрэн нар эзэллээ. Шатрын төрөл 40-оос дээш насны ангилд эмэгтэйчүүдээс 1-р байранд Сэрж Мэдэг, 2-р байранд Цэвгэлж Яв, 3-р байранд Дууд сумын Аюуш, эрэгтэйчүүдээс Манхан сумын Инх Баатар, Дарив сумын Савга, Дууд сумын Батчлуу нар орж медалийн эзэн боллоо. Ширээний тэнсний төрөлд 29 хүртэлх насны ангил эмэгтэйчүүдээс 1-р байранд Намун Байгаль, 2-р байранд Молроо, 3-р байранд Амар Заяа, эрэгтэйчүүдээс Бат Ирээдүй, Инх Баатар, Үүр Цайх нар орсон бол 29-40 насны ангил эмэгтэйчүүдээс Зол Заяа, Болор Тулаг, Номин Эрдэнэ, эрэгтэйчүүдээс Сэргэлэн, Мөнгөн Тулаг, Чин Бат нар эхний байруудыг эзэллээ. Харин ширээний тэнсний 40-оос дээш насны ангил эмэгтэйчүүдээс 1-р байранд Мянгатын Наран Цацрал, Булганы Оюун Цэцэг, Чандмын ган хайч нар алт мөнгө хүрэл медалийг хүртсэн бол эрэгтэйчүүдээс мөнгө сайхан Тэмүүчин нар алт мөнгөн медалийн эзэд олцгоосон юм. 3 насны ангилаар явагдсан Садсан Бөмбөгийн төрөлд 29 хүртэлх насны ангилд эмэгтэйчүүдээс Жаргалан сумын баг тамирчид тэргүүлж аваргын алтан медаль хүртсэн бол Булган Дөргөн сумын баг тамирчид удааллаа. Харин эрэгтэйчүүдээс 29 хүртэлх насны ангилд Булган Дууд, Мөнх Хархан сумын баг тамирчид алт мөнгө хүрэл медалийн эзэн болцгоолоо. Тэгвэл Сагсан бөмбөгийн 29-40 насны ангилд эмэгтэйчүүдээс Булган сумын баг аваргалж, Мянгар Жаргалан сумын баг удаалсан бол эрэгтэйчүүдээс Дарив Жаргаланд 1, Булган сумын баг тамирчид эхний 3 байрыг эзэллээ. Харин 40-оос дээш насны ангилд Жаргаланд хүрэлт Манхан сумын баг эхний 3 байранд орсон бол 40-оос дээш насны эрэгтэйчүүдээс Дарив Жаргаланд Буян сумын баг тамирчид алт мөнгө хүрэл медаль хүртсэн амжилт үзүүлсэн юм. Ховдын иргэдийн спортын 10 дугаар наадмын хамгийн өрсөлдөөнтэй тэмцээн бол волейболын 29 хүртэлх насны ангилд эмэгтэйчүүдээс Жаргаланд 1 аваргын алтан медаль, Манхан сумын эмэгтэйчүүд мөнгө, Булган сумын эмэгтэйчүүд хүрэл медаль хүртлээ. Харин энэ ангилд эрэгтэйчүүдээс 1-р байранд Жаргаланд сум, 2-р байранд Буян сум, 3-р байранд Булган сумын баг тамирчид эзэллээ. Волейболын 29-40 нас хүртэлх ангилд 1-р байранд Чандмун сумын эмэгтэйчүүд аваргалж, 2-р байранд Жаргаланд сум, 3-р байранд Манхан сумын эмэгтэйчүүд орлоо. Харин эрэгтэйчүүдээс 29-40 насны 1-р байрыг Алтай сумынхан, 2-р байранд Булган сумынхан, 3-р байранд Дарив сумын баг тамирчид орсон юм. Тэгвэл 40-оос дээш насны эмэгтэйчүүдийн төрөлд Булган Дарив Алтай, эрэгтэйчүүдийн төрөлд Манхан Мянгат Булган сумын баг тамирчид орж медалийн тоогоо нэмлээ. Дүнчлэн тэмцээний шилдэг тоглогчоор Сагсан бөмбөгийн төрөлд 29 хүртэлх насны ангилд Булган сумын Болдбаатар, Жаргалан сумын Туул, 29-40 насны Дарвийн Бэлгүн, Булганы Май Жаргал, 40-оос дээш насны Дарвийн Баттөр, Жаргалантын Гармаа Озар нар тодорсон юм. Харин волейболын шилдэг тоглогчоор 29 нас хүртэлх ангилд Жаргалантын Инх Баяр, Жаргалантын Номон, 29-40 нас хүртэлх ангилд Алтай сумын Нэм Сайхан, Жаргалан сумын Эрдэнэ Заяа, 40-оос дээш насны Манхны Инх Баатар, Дарвийн Хажидмаа нар шилдэг тоглогч боллоо. Ховдын иргэдийн спортын 10 дугаар наадмын нийлбэр дүнгээр 1-р байрыг Манхан сум эзэлж аваргын алтан медаль, шилжин явах сумын эзэн болсон бол мөнхийн өвчтөний өрсөлдөгчд болох Булган сум, Жаргалан сумын баг тамирчид маань мөнгө хүрэл медалийн тавцанд зогслоо.
Мөн энэ удаагийн наадмын шилдэг зохион байгуулалттай нутгийн зөвлөл, үйн сумын нутгийн зөвлөл, шилдэг зохион байгуулагчаар болгон сумын сугар нар тодорч төрлөг сумын хаан нэрийг хондор зөргөлөө. Баярын үлэмстэй зогсон та бидний чиглик алдагыг тэмэрчний ялд хэмтэн алдоги та бидний чиглик алдагыг тэмэрчний ялд хэмтэн алдоги ингэж тэнар мандуулсан зоригийн эцэд мэн одон аавын хүмүүдийн одон болж гэл заараа Давид нийтгэлийг алдави дамирчний алот хэмтхэн олдоги Давид нийтгэлийг алдави дамирчний алот хэмтхэн Инхүү Алтан их улсын аврал ивэлд багтаж алдарт хөх Монголынхоо хиймэр сүлдийг бадраасан ховдын спортын аруудгаар их наадам эрэх жил хүртэл эрэгдэх тусамжтай ирээдүйд мөнхрөх алдрын ухаатагаар өргөн дэлгэр болж өндөрлөлөө. Улаанбаатарт ажиллаж амьдарч буй ховдчууд маань нутгийн зөвлөс уламжлал болгон зохион байгуулдаг ховдын иргэдийн спортын аруудгаар наадамдаа идэвхтэй сайхан оролцлоо. Тэмцээний тоглолт бүр хөгжөөн дэмжигчтэй уулга алдуулсан өрсөлдөөн дүүрэн байлаа. Бадрангуй ховдын бахархалт иргэдийн эв зангидсан спортын суурэ энэ бүлгөө. Давид нийтгэлийг алдави, дамирчний алот хэмтхэн алдоги. Давид нийтгэлийг алдави, дамирчний алот хэмтхэн алдоги. Давид нийтгэлийг алдави, дамирчний алот хэмтхэн алдоги. Давид нийтгэлийг алдави, дамирчний алот хэмтхэн алдоги.